Дундгой аймгийн өндөршил сумын цагаан MD-FE компани жоншны олборлолт явуулахаар 3 зөвшөөрөл авсан байна. Дундгой аймгийн өндөршил сумын цагаан өндөр гих газарт гадаадын хөрөнгө оруулалттай MD-FE компани жоншны олборлолт явуулахаар 3 зөвшөөрөл авсан байна. Харин зөвшөөрлийнхөө хэм хэмжээнээс хэтэрч олборлолтын талбайтай баяжуулах үйлдвэр барьж эхэлжээ. Үүнээс үүдэн нутгийн малчид ундны усгүй малын бэлчээргүй болсон эрсдэл байгаа гэдгийг хэлж байгаа юм. Тэгэхээр өнгөрөх 7 хоног төр нийгмийн нэрт зүтгэлтэн зориг агсны хөшөөнд намынх нь удирдлагууд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Тэрээр 1962 оны 4-р сарын 20-ны энэ өдөр зориг агсан мэндэлсэн юм а. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа үзэгчдээ. Тоим хөтөлбөр үргэлжлэн хурч байна. Сэтгүүлчийн биед халдсан цагдаагийн хурандаа Чинбатад холбогдуулан 2 хэрэгээр шалгалтын үйл ажиллагаа явуулж байгаа юм а. Шалгалтын явцад Чинбат хурандаа баримт устгасан тогтоогдвол эрүүгийн хэрэг болно гэж хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга бэлгүүн хэлсэн юм. Энэ талаарх мэдээллийг онцолж байна. Тагнуулын ерөнхий газрын дарга гэрлийн нэхэмжлэлтэй зариг цэгийн сайтад холбогдох шүүх хурал өнгөрөх 7 хоногт боллоо. Шүүх хурал генерал Гэрэл өөрөө оролцохгүй итгэмжлэгдсэн төлөөлөгч өмгөөлөгч нараа явуулжээ. За сэтгүүлчид шүүх хурлыг шууд дамжуулах хүсэлтийг шүүх хурал бүрэлдэхүүнд хүлээн авч шүүх хурлыг 5 дугаар сарын 13-ны өдөр хүртэл хойшлуулсан юм а. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэн боловсруулсан Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын их хурлд өргөн барьсан талаар улсын их хурлын гишүүн Монгол Ардын намын зочлоор үндсэн хуулийг нэмэлт өөрчлөлтөд нийцүүлэн боловсруулсан Монгол Улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг улсын их хурлд өргөн барьсан талаар улсын их хурлын гишүүн Тогтох баяр өнгөрөх 7 хоногт мэдээлэл хийсэн юм. Энэ талаарх мэдээллийг онцолж байна. Өнгөрөх 7 хоногт улсын онцгой комиссийн шуурхай штабаас мэдээлэл хийсэн гадаад улсаас их орондоо ирэх хүсэлтэй иргэд өргөдлөө зөвхөн шуурхай албанд ирүүлэхийг анхаарууллаа. Мөн бүгд найрамдах Солонгос улсад харалж баригдсан иргэд саатуулагдаад байгаа учраас тухайн иргэдээ мөн авчирхаар болсныг гадаад харилцааны яамны консулын газраас мэдээлэл өгсөн юм а. Улсын их хурлын 2020 оны сонгуул ирэх 6 дугаар сарын 24-нд товлогдсон. Хуулийн дагуу нам эвслүүд Монгол Улсын их хурлын 2020 оны ээлжид сонгуульд оролцох хүсэлтэй сонгуулийн ерөнхий хороонд энэ сарын 25-ны өдрөөс өмнө ирүүлэх хуулийн заалттай байдаг. Тэгвэл өнгөрөх 7 хоногийн баасан гарагт улс төрийн нам эвслүүд сонгуульд өрсөлдөх хүсэлтэй сонгуулийн ерөнхий хороонд хүргэлсэн юм а. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа үзэгчдээ. Тоим хөтөлбөр үргэлжлэн хурч байна. Эрүүл мэндийн яамнаас коронавирусын халдварын нөхцөл байдал урьдчилан сэргийлэх арга хэмжээг өдөр бүр мэдээлэл хийж байгаа юм а. Тоим хөтөлбөрийн төгсгөлд баасан гарагт хийсэн эрүүл мэндийн яамны коронавирусын нөхцөл байдал урьдчилан сэргийлэлтийн талаарх өгсөн мэдээллийг онцолъё. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Халуун цэг тоим хөтөлбөрт сэтгүүлч ганц тулгай ажиллаа. Та бүхэн амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Жага. Болцсон шүү гүшүү. Байна уу? Наа чин тойм шүү. Одоо дахиад нэг рек тавьчих. Сквот дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн танхимын гаднаас шууд дамжуулан үзүүлж байна. Яг одоо цаг 13 цаг 35 минут болж байна. Өнөөдөр одоо тагнуулын ерөнхий газрын дарга гэрлийн генерал гэрлийн нэхэмжлэлтэй зариг цэгийн сайтыг хариуцагчаар татсан иргэний хэргийн шүүх хурал 13 цаг 30 минутаас шүүх хурал эхэлсэн байна. Шүүх хуралд оролцохоор тагнуулын ерөнхий газрын дарга генерал бол өөрийн биеэр ирээгүй итгэмжлэгдсэн төлөөлөгчөө мөн одоо нэг өмгөөлөгчийн хамт явуулсан байна. Мөн одоо хариуцагч талаас оролцож байгаа зариг цэгийн сайтын сэтгүүлч өнөр цэцэг өмгөөлөгчийн хамт шүүх хуралд оролцож байгаа. Шүүх хурал одоо эхлэхээс өмнө талууд хүсэлт гаргасан гэдэг ийм мэдээлэл байгаа. Хүсэлтийг хэлцгээд шүүх бүрэлдэхүүн одоо хүсэлтүүдийг хүлээж авч байна гэсэн ийм мэдээлэл байна. Одоо харин сэтгүүлчдийн байр суурийг авч хүргэе гэж бодож байна. Өргөх цэгийн сайтын сэтгүүлч ганц зориг өдрийн мэнд хүргэе ганц зориг. Өнөөдөр одоо өдөрт
Улаанбаатар хотод жишээлбэл өдөрт одоо маш олон шүүх хурал болж байгаа тийм. Энэ шүүх хурлуудаас аль шүүх хурлыг нь сурвалжлах вэ гэдэг бол тухайн редакцийн одоо зөвшөөрөл гаргадаг ийм шийдвэр байдаг тийм. Тэгэхээр танай редакцийн тухайд одоо энэ шүүх хурлыг сурвалжлах болсон онцлог шалтгаан нь юу байна вэ? Тэгэхээр хэвлийнхэн бол нэг зүйл дээр л нэгдэж байгаа. Тэгэхээр хэвлэлийн эрх чөлөөнийхөө төлөө манай салбарын өөрсдөө дуугар цаг нь болсон юм байна. Маш олон жил болоод ирчихлээ. Өнгөрсөн жилийн 2019 оны хэвлэлийн эрх чөлөөний тайлангаар манай улс хагас чөлөөт хэвлэлд орон буюу одоо мэдгэдэггүйц асуудалтай орон гэсэн ийм жагсаалтанд орчихсон байгаа шүү дээ. Тэгэхээр дэлхийн хэвлэлийн эрх чөлөөний тайлангаар хэлэх хязгааргүй сэтгүүлчд байгууллагаас Монгол улсад бол хагас чөлөөт хэвлэлд орон байна. Харин ч жилээс жилд энэ үзүүлэлт чинь ухаад байна гэдгийг анхааруулдаг. Гэтэл өнөөдөр бас байдал улам хүндрээд энэ хэрээрээ энэ маань индекс муу байна гэдэг байна. Яг өнөөдрийн кейс шиг танай сайтын кейс шиг болоод байна л да. Тэгэхээр сэтгүүлчд хэвлэмдээлийн байгууллагын баримт гаргаж тавьдаг. Тэр баримтыг баримтаар нийт цагаач гэдгийг л шаарддаг шүү дээ. Ил тод харин дүгнэлтийг бол үзэгчд хийнэ гэдэг. Гэтэл үүний өөдөөс одоо эрх мэдлээрээ далаалгах, магадгүй одоо хил хамааг доромжлох, дарамтлах гэж оролдог энэ байдал маань өөрөө хэвлэлийн эрх чөлөөг боомлох гэж байна гэдэг дээр л манай хэвлэл мэдээллийнхэн бүгдээрээ нэг байгаа. Дарга нар үнэхээр буруугүй юм бол тэр буруугүй гэсэн баримтаа гаргаад ирээч. Ард түмэн өөрсдөө дүгнэлтээ хийгээ гэдэг ийм л зүйлийг хэлж байгаа шүү дээ. Гэтэл бол эсрэгээр нь одоо хууль шүүхийн байгууллагад хандвал одоо магадгүй дарга нар ялна шүү, би асуудалд орно шүү гэдэг айдснаасаа болоод одоо уучлал гуйх юм биш үз гэдэг ч юм уу нэг ийм хандлах нь өөрөө айгүй буруу яваад байна л да. Тэгэхээр ийм бүхний эсрэг нэгдээд бас хэвлэлийнхэн бүгдээрээ олноороо цуглаад энэ бол зөвхөн зариг юм гэдэг сайтын асуудал биш ээ. Магадгүй өндөр цэцэг анх цулж гэдгийг мөн 2 3 сэтгүүлчийн асуудал биш. Нийт Монголын хэвлэл мэдээллийн байгууллагын асуудал юм а гэдэг дээр нэлээд нэгж байна л да. Тэгэхээр энэ бол яалтчгүй өнөөдрийн шүүх хурлал зөвхөн 1 2 сайтын асуудал биш. Монголын хэвлэл мэдээллийнхний бас чих тавьж байгаа. Цаашлах юм бол бас ард түмний мэдээлэл хэрэгтэй холбоотой байгаа учраас хүн болгон бас харж байгаа хаа гэж бодож байна. За баярлалаа. За үргэлжлүүлээд бас NTV телевизийн сэтгүүлч инх тулгаас байр суурийг навж хүргэе. За өдрийн мэнд хүргэе инх тулгаа. За өнөөдрийн одоо шүүх хурлыг ер нь сэтгүүлчийн хувьд ямар өнцгөр яаж харж байна вэ? Тэг яг сая өргөгийн сэтгүүлч ганцаар хэллээ те. Энэ бол одоо зөвхөн заргийн ч юм уу те. Одоо өнөр цэцгийн асуудал биш байхгүй те. Энэ сэтгүүл зүүн салбарын одоо бидний асуудал байхгүй. Тийм учраас сэтгүүл зүүн салбарын одоо бүх ажилчидтэй сэтгүүлчд яг энэ дээр үзэл бодол нэгтэй байгаа. Тийм. Тэгээ яг миний яг өөрийн хувийн үзэл бодол одоо мөрцдөө цагтаа тийм мигтэй сэтгүүлч хоёр уг нь бол уялдаа холбоотой ажиллах хэрэгтэй байхгүй. Хоёулаа нэг нь ард түмнийг одоо соёнгийн гэрүүлэх хэрэгтэй тийм нөгөөх нь ард түмнийг одоо өмгөөлөх хэрэгтэй байхгүй. Тийм учраас энэ хоёр байгууллага ингээ хоорондоо одоо тийм нэгээ ингээл цагдаа нэгээ сэтгүүлчээд харамтлалтай мэд хэрхийг ингээл хаагаал боогоолоо ойлгосон цаашлаад сэтгүүл зүйд бас маш том хард холбоолж үлдэх байх гэж бодож байна тийм. Энэ нь өөрөө бас одоо нэг сэтгүүлчийн асуудал гэхээс илүү иргэдийн мэд хэрхий асуудал гэдэгтэй байр суурь нэг байна уу тийм? За баярлалаа. За үзэгчдээ сэтгүүлчид бол одоо зарим сайт за телевизийн сэтгүүлчдийн байр суурийг үзэгчдэд хүргэлээ. За сэтгүүлчдийн хэлж байгаа үнцэг бол энэ одоо ганцхан сэтгүүлч юм уу ганц одоо сайтын аль нэг хэвлэлийн асуудал бол биш ээ. За хэвлэл мэдээллийн хэрэгсэл мэдээлэл үүргээ гүйцэтгэснийхээ төлөө одоо төрийн өндөр албан тушаалтнуудын дарамт шахалтад ордог. За хуулийн байгууллагуудаар одоо цаг нар гүүгээр шалгуулдаг мөрдүүлдэг баримт гаргаж тавьсныхаа төлөө гаргасан баримтаа өөрөө дахин одоо нотлох юм шаардлагатай болдог. За нотлох шаардлага одоо хэрэгжүүлэх явцдаа дахин одоо дараагийн шатны хуулийн байгууллагуудын дарамт шалгалт сүрдүүлэхэд ордог. За энэ нь одоо сэтгүүлчийн ир мохох дараачийн сурвалжлага хийх боломжгүй болох сэтгэл зүгээр нь одоо наадах гэж хэлж болохоор ийм байдалд оруулж байна гэдэг байр суурь дээр бол сэтгүүлчид хэвлэл мэдээллийн хэрэгслүүд бол нэгдэж байна. За тийм учраас өнөөдөр бас энэхүү шүүх хурлыг сурвалжлагаар одоо маш олон хэвлэл мэдээллийн ажилтнууд ирсэн байгааг үзэгч та бүхэн харж байна. За бид үргэлжлүүлээд бас шүүх хурлын явцын талаарх мэдээллээр дараачийн сурвалжлага хүргэе. Бидэнтэй хамт байж мэдээллийг хүлээж авч байгаа мэд хэрхийхээ төлөө бас шаардаж хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд дэмжин одоо үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Өнөөдөр зариг цэгийн сайтыг Сүхбаатар дүүргийн иргэний иргэний анх шатны шүүхтэр хариуцагчаар дуудагдж ирээ шүүх хурлаанд сая оролцлоо. За нэхэмжлэгч тал болох Тагнуулын ерөнхий газрын дарга генерал Д гэрлийн гаргасан нэр төвд халдсан. За буцааж сэргийлэхийг даалгасан нэхэмжил байсан.
За энэ асуудлын хүрээнд бол хоёр талаас аль талаас нь шүүх хуралдааны явцад хүсэлтүүд болон шинээр нотх баримтуудыг гаргаж өгөөч гэсэн шаардлагыг тавьсан. За тэр хүсэлтүүдийг шийдвэрлэхээр одоо бол шүүх хуралдаан төр завсарласан байна. Тэгээ энэтэй холбоотой одоо удахгүй шийдвэр за гарна. За энэ маргааны талаар товчхон мэдээллийг өгөхөд бол Пентитеро, за тайхарчин транс, за Монгол Алтан Минт 3 компанид бол тагнуулын ерөнхий газрын дарга генерал гэдэг хүн ямар ч ач холбогдол байхгүй хамаарал бүхий этгээд нь биш худал мэдээлэл тараасан гэж зариг цэгийн сайтыг өгж одоо шүүхэд хандсан байгаа. За энэтэй холбоотой үнэхэрийн тийм үгүй юу гэдэг асуудлыг бол сая хэлэлцсэн. За Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 17-д мэдээллийг хайх, олж авах. За 16 дугаар зүйлийн 16-ад зааснаар энэ эрхийгээ үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, хэвлэн нийтлэх энэ эрх нь байсан. Энэ ажлаа сэтгүүлж одоо миний үйлчлүүлэгч өнөрцөг гэдэг хүн хийсэ. Тэгээ эннийхэн хариуд ийм асуудлууд байгаад байна гэдэг асуудлыг нийгэмд гаргаж тавихлаар шүүх цагдаагийн хаалгыг бол одоо удаа дуудаж байна. Энэ бол зөвхөн иргэний эргийнх нь маргаан. Энээс гадна нь бол эрүү захиргаатай холбоотой, зөрчилтэй холбоотой бараг 14 хэрэг маргаанууд явж байгаа. Тэгээ бид хоёр одоо эхнийхээ ээлжинд бол ямар ч зөвсөлтөй шийдвэрлүүлэхээр энд ирчээд байгаа. Тийм. Тэгэхээр 3 шүүгчийн бүрэлдэхүүнтэй ерөнхий шүүгчин мөх цул шүүгчийн бүрэлдэхүүнтэй иргэдийн төлөөлөгчтэй одоо хариуцах хэмжлэгч талын төлөөллүүд бүрэн ирсэн ийм шүүх хурал бол цаг гаруй хугацаанд үргэлжилж байна. За ер нь бол маш энгийн үгээр одоо үзэгчдэд тайлбарлахад бол за Сэлэнгэ аймгийн Баянгол сумын Нарангийн голд Пентитеро гэдэг компани алтны уурхай үйл ажиллагаа явуулдаг нь үнэ. За энэ Пентитеро гэдэг компани эзэмшигч нь бол тагнуулын ерхий газрын дарга генерал гэрлийн төрсөн хүү Аранцлын нэр дээр байдаг. За энэ бол одоо баримт нь бол байгаа учраас бол энэ нэхэмжлэгч талаас бол үүнийг үгүйсэхгүй байгаа. За энэ Аранцлын одоо компани бол тагнуулын ерхий газрын дарга гэрэл надад ерөөсө хамаагүй маа. Би ерөөсөө үйл ажиллагаанд нь оролцдоггүй маа. Тиймээс энэ одоо мэдээлээ ерөөсөө огт битгий мэдээлээч намайг күтгээд байна гэдэг ийм одоо нэхэмжлийн утгатай ийм зүйл байгаа. За энэ ашиг сонирхлын зөрчлийн тухай хууль болоод авилгын эсрэг хуулинд бол гэрэл даргад бол төрсөн хүүн хамаатай. Одоо шалгагдж байгаа улсын хурлын гишүүд байдаг ч жилдүүгийн зээл авчихсан. Дандаа ихнэр дээрээ хүүхдүүд дээрээ нөхөр дээрээ авсан байдаг тийм. Энийг холбогдуулаад шалгадаг мөртлөө яагаад гэрэл даргын төрсөн хүүн одоо алтны уурхайтай гоё. Энэ уурхайг яг ямар замаар олж авсан юм? Яагаад 3 компаниар дамжуулаад энэ уурхайгаа одоо далд байдлаар ажилуулж ирсэн? Яагаад Эрдэнэт хүний амь нас 20 гаруйхан настай залуу ус руу, ухаш руу техниктэйгээ 3-4 хоног живээд нас орцсон. Техник нь одоо байж идэг, Эрдэнэт хүн байж идэггүй. Яг яагаад энэ дээр ингээд орон нутгийнхан болоод мэргэжлийн хэлтэйхэн хяналт тавьдаггүй? Энэ дээр гэрэл даргын нөлөөлөл байгаа мó үгүй мó? Ийм асуудлыг бол сэтгүүлч миний хувьд бол гаргаж тавьсан, баримтаар нотолсон тий. Энэ дээр бол ямар нэгэн байдлаар хүн гүтгцсэн зүйл байхгүй. Зүгээр сэтгүүлчдийг ингэж хуулийн байгууллагын үүд хаалгыг сахиулж тий удахгүй дэлхийн хэвлэлийн эрхчлөөний өдөр болно. За энэ бол айдасгүй, авилгагүй ийм сэтгүүл зүйн төлөө байх хэрэгтэй тий. Гэтэл хуулийн байгууллагын хамгийн том дарга нь ингээд сэтгүүлчийг өнөөдөр ингээд шүүхийн хаалга татуулаад би хүүтэй хамаагүй юм а гэд сууж идэг. Одоо хаашаа үнэр цэцэг миний төрсөн хүүхэд тий надад хамаагүй юм уу тий ийм байж ерөөсөө болохгүй байхгүй. Энэ дээр бол сэтгүүлчид бид бас энэ асуудлыг бол цаашаа нийлээд сурвалжлнаа. Яа тэгэхээр тэр одоо нутгийн малчид ярьсан байдаг. Нарангийн гол гэд маш сайхан өргөн урсдаг гол байсан. Гэтэл өнөөдөр шороогоор урсаад тэнд мал төлөлж байна. Адуу нунгалж байна. Адуу нунгалахдаа хээл хаяагүй. Тэгсэн мөртлөө бүтэн мөртлөө амьгүй гараад байна гэж байгаа шүү дээ. Эргэд уух усгүй байна. Сэтгүүлчид очиж сурвалжлах юм бол уух усгүй хутгнаас авч байна. Тэр гол байсан хайцсан. Өнөөдөр энэ цагдаагийн ерхий газар экологийн цагдаагийн алба гэдэг маш том албыг байгуулсан шүү дээ 100 гаруй хүний бүрэлдэхүүнтэй. Яагаад тагнуулын даргын уурхай хүүхдийнх нь уурхай тэнд ажиллаад байгаа чи яагаад энэ экологийн цагдаагийн газар ажиллахгүй гоё. Одоо зүгээр нөгөө дарууш талтайнд булууч бултайн гэдэг шиг одоо гол уус ингээд урсаад гараад тэгэхээр нарангийн гол урсах юм уу? Өнөр цэцэг худлаа яриад байгаа юм уу гэдгийг Сэлэнгэ аймгийн Баянгол суманд очиод харж хэрэгтэй. Ийм л одоо асуудлаар одоо шүүх хурал явж байна. За гэрэл даргын зүгээс нэг зүйлд их хэмзэглэж байгаа юм байна гэж харж байна.
За энэ сэтгүүлчийг л дуугүй болгоод өгөөч. Ерөөсөө энэ бэлтгэсэн мэдээлэл одоо ингээд зогсоогоод өгөөч л гэдэг энэ хүсэлтийг удаадараа шүүхэд гаргаж байна. За эхний удаад гаргасан шүүх үүнийг нь хүсэлтийг нь хүлээж аваагүй. Өнөөдөр дахиад шүүхийн бүрэлдэхүүн дахиад гаргаж байна. За энэ одоо явуулаад байгаа нэвтрүүлгээ зогсоогоод өгөөч л гэдэг. Тэгэхээр яг энд манай өмгөөлөгч Эрхэн баярын зүгээс хүсэлт гаргаж байна. Шүүх хурлыг нээлттэй олон нийтэд нээлттэй явуулъя. Хинийн худлаа яриад байгаа, хин нь үнийн яриад байгаа. Олон нийтийн өмнө нээлттэй ил тод бай. За хоёрдугаарт гэрэл даргын төрсөн хүү аранцлыг гэрчээр дуудъя гэж байна. Аранцл дарга нь ирээд, аранцл гэдэг захирал нь ирээд за аавтайгаа хамаатай юм үгүй мүү гэдгийг нотлох хэрэгтэй. Хамаагүй гэдгийг нотлох хэрэгтэй байна шүү дээ. Миний аав гэрэл надад хамаагүй гэдэг. За гуравдугаарт миний одоо нотлох баримтуудыг шүүхээс холбогдох улсын бүртгэлийн газар, Монгол банк, ашигт малтмлын газар руу шүүхээс хүсэлт гаргуулад нотлох баримтыг шүүхт нь ирүүлээч. За нотлох баримтууд бол хаанаас хин нэгэн зохиочихсан худлаа зүйл ерөөсөө байхгүй. Энэ төрлийн байгууллагуудын мэдээллийн санд байгаа учраас энэ шүүхэд ийм хүсэлт гаргаад шүүхээр нь нотлох баримтыг цуглуулад шүүхээр нь нотлё гэдэг энэ хүсэлтийг манай өмгөөлөгч Эрхэн баяр шүүх бүрэлдэхүүнд гаргасан байгаа. Тэгээ яг энэ хүсэлтүүдийг бол одоо хангах юм уу, сангах юм уу гэдэг асуудал шийдвэр бол одохгүй гарна. За сая бол одоо тагнуулын ерөнхий газрын дарга одоо гэрлийн нэхэмжилттэй зарих цэгмээ сайтад бол холбогдох энэ хариуцлагатай энэ шүүх хуралдааны хилцүүлэг хүсэлтийг бол хилцэж шүүх хурлыг 5 дугаар сарын 13-ны 09 цаг хүртэл хойшлуулах ийм шийдвэр гаргасан байна. За тэгээд бид бас зарих цэгмээ сайтын эрхлэгч өнөр цэцэгтэй уулзаад нэр нь одоо шүүх хурлыг бас хойшлууллаа гэж тэгж байна. Нэр нь хоёр талаас бол шүүх бүрэлдэхүүнд хүсэлтүүд тавьсан байна. За ер нь ямар хүсэлтүүд бол хоёр талаас тавигдсан бай. Тэгээд дээрэс нь энэ хүсэлтүүдийг ер нь хүлээн зөвшөөрөх мөн одоо төдөлсөн одоо ямар шийдвэрүүд байна. Нэхэмжлэгч талаас шүүх бүрэлдэхүүнд 4 хүсэлт, хариуцагч тал буюу манай талаас 3 хүсэлт гаргаж тавьсан. За хариуцагч талаас гаргасан 4 хүсэлтийн 2-ыг нь бол хангаж шийдвэрлээд 2-ыг нь бол хангаж шийдвэрлээг байгаа. За хангаж шийдвэрлээгүй 2 одоо хүсэлт нь бол сэтгүүлч өнөр цэцгийн Twitter, Facebook хуудсанд үслэг хийя гэж гэрэл даргын одоо итгэмжлэгдсэн төлөөлөгч хүсэлт тавьсан. За шүүхээс бол Twitter, Facebook хуудсанд нь үслэг хийх шаардлагагүй юм а гэж хүссэн. За хоёр дахь одоо хүсэлтийг хангаж шийдвэрлээгүй хүсэлт гэх юм бол зариг имэнийг одоо ингээд баг дуугүй болгоод өгөөч. Ямар нэгэн мэдээ материал гэрэлтэй холбоотой мэдээ материалыг гаргахгүй байя гэдэг ийм хүсэлтийг хариуцагч нэхэмжлэгч талаас гаргасан. За энийг бас шүүх бүрэлдэхүүн хүлээж аваагүй ийм байгаа. За хүлээж авсан 2 үндэслэл нь хэм бол за гэрэл даргын хөрөнгө орлогын мэдүүлэгт үслэг хийлгэе гэсэн ийм хүсэлтийг тавьсан ба хүлээж авч хангаж шийдвэрлсэн байгаа. За манай талаас бол тухайн асуудал нь Сэлэнгэ аймгийн Баянгол суманд Нарангийн голд одоо байрлах ажиллах уурхай асуудлаар хөндөгдөж байгаа учраас тухайн уурхайд ямар байдлаар ажилдгийг, ямар хор хохирол учруулдаг юм бэ гэдэг асуудлаар гэрчээр Сэлэнгэ аймгийн засаг дарга оргил болон Сэлэнгэ аймгийн Баянгол сумын засаг дарга нарыг гэрчээр дуудах хүсэлт тавьсан. За үүнийг хангаж шийдвэрлсэнгүү. За гэрэл дарга бас үндсэн гомдол гаргахдаа за миний хүү аранцл нь надад хамаагүй юм а гэдэг ийм гомдол гаргасан. Тэгэхээр аавтайгаа хамаатай юм үгүй юм уу гэдгээ хүүгээр нь нотлуулъя гэд гэрэл даргын төрсөн хүү аранцлыг гэрчээр дуудахыг хүссэн. За одоо хүсэлтийг үл хүлээж авсангүй. За зариг имэний зүгээс нотлох баримтуудаа шүүхээр одоо холбогдох газруудаас буюу улсын бүртгэл, Монгол банк, ашигт малтмлын хэрэг эрхлэх газраас гаргаж авъя гэдэг ийм хүсэлтийг тавьсан. За энэ хүсэлтийг бол хүлээж авч шийдвэрлсэн байгаа. Та шүүх хурал хойшлогдсон талаар тайлбар өгч байна шүү дээ. Яагаад хойшлогдсон юм бэ? Би энэтэй холбоотой асуулаар нэг мөр тайлбар юмнуудаа хийсэн зүгтэй баггүй. Ер нь бол хэрэглэн шийдвэрлэх ажиллагаанд талууд хариуцагчаас 2 хүсэлт гаргасан, нэхэмжлэгчээс хүсэлт гаргасан. Тэгээ холбогдох ажиллагааг шаардлагатай гэж шүүх хурал 5 сарын 13-ны 9-өөс болж авчирсан. Хойсон шалтгаан нэрдүүлээ. Танахаас ямар хүсэлтүүд ирсэн бэ? Манайхаас тэр хэрэгэн шийдвэрлэх ажиллагаатай холбоотой нарийн мэдээлэл өгөх боломжгүй. Ер нь бол хоёр тал хоёулаа хуулийн этгээдийн бүртгэлийн газраас яригдаад байгаа компаниудын лавлгаа гаргуулъя гэдэг асуудал ярьсан. Тэрнтэй холбоотой лавлгаа гаргуулна. За зариг цэгмэн тэр 11 сарын 27-ны өдөр байрсан бичлэгтэй холбоотой сайтанд байрсан тэр бичлэг дээр үүслэх юм гэсэн ийм л өмчлөр болоод байсан. Ерөнхийдөө одоо нэг гэрэл дарга өөрөө энэ шүүх хуралд яагаад оролцох боломжгүй итгэвчлэгчийн төлөөлөгч нь оролцож байгаа юм байна. За энэ тэрнтэй холбоотой тайлбар юмнуудаа би нэг мөр тавьдаг хэлэхөө. Та танаас одоо ямар хүсэлт хангуулахаар шүүхэд хүсэлт гаргасан? Би сая тэр хүсэлтээс ийшээ хилчлээ. Манай төлөв.
Үнэтсийн сэтгэл үнэтсийн хийж байгаа оролцоод зарим сайтаар дахиж гэрэлтэй холбоотой энэхүү мэдээлэл гаргуулахгүй байх ийм хүсэлт гаргасан. Шүүх хуралдаа Facebook, Twitter-ээр түүний одоо Facebook, Twitter-ыг шалгуулах хүсэлт гаргасан. за шүүх хуралдаа хойшлсон хэд хэдэн үндэс шалтгаанаас өнөөдрийн зарлагдсан шүүх хуралдаа 5 сарын 13-ны өдрийг болж хойшлсон. За хойшлсон шалтгаан нэгдүгüүрт нь хуулийн эдгэдийн бүртгэлийн газраас тэр нэр дүртэй байгаа 3 компанитай холбоотой баримтуудыг дэлгэрэнгүй лавлагыг нь гаргуулъя гэсэн. За хоёрдугаарт нь гэрэл гэж хөвгний хөрөнгө орлогын мэдүүлэг дээр нь үлдэх гэсэн. За гуравдугаарт нь бол зариг цэгийн сайтад 11 сарын 27-ны өдөр мэдээлэл орсон байдаг. Тэр мэдээллийг нь хэрхэн яаж тараасан тэрнтэй холбоотой үндэслэл хийгээд энэ үндэслүүдээр шүүх хуралдаа хойшлсон. Ер нь гэрэл дарга өөрөө одоо энэ шүүх хуралд оролцох боломжтой. Та бие төлөөлөгч мөрсөн юм шүү дээ, тийм. Өмгөөлөгч албан ёсны тайлбар мэдээлэл өгөх ба. Та тайлбар өгөх боломжгүй. Боломжгүй. Шүүх хуралдаанд тэмцэн төлөөлөгчөөр оролцож байгаа гэсэн үг ээ. Тэгэхээр ер нь бол яг зарим сайт дээр мэдээллийг л гаргахгүй байх, олонч түгээхгүй байх гэдэг ийм зүйлийг баримталж байгаа юм шиг. Хэрэг шийдвэрлэл ажиллагааны талаар бол тодорхой мэдээлэх нь өөрөө боломжгүй. Танах өөрсдөө ийм хүсэлт өгсөн байсан шүү дээ. Өнөр цэцэг болоо одоо зариг цэгийн сайт дээр ямар нэгэн байдлаар энэ одоо энэ гэрэл даргатай холбоотой мэдээллийг тавиулмааргүй байна гэсэн ийм одоо хүсэлт өгсөн байсан. Ийм учраас асууж байна л да. Тэр талаар шүүх өмгөөлөгч албан ёсоор мэдээлэл өгөх бах уу? За баярлалаа үзэгчдээ. Би та бүхэнд шууд дамжуулан хүргэлээ. За сая бол одоо гэрэл тагнуулын ерөнхий газрын дарга одоо гэрлийн бие төлөөлөгч болон за түүний өмгөөлөгчөөс бол та бүхэнд мэдээллийг шууд дамжуулан хүргэлээ. За ямар нэгэн байдлаар одоо гэрэл дарга энэхүү шүүх хуралдаас оролцох боломжтой талаар асуухад бол одоо энэ талаар ямар нэгэн байдлаар тайлбар өгөх боломжгүй. За мөн түнчлэн одоо нэхэмжлэгч талаас бол хүсэлтүүд гаргасан. За үүний нэг хүсэлт нь бол одоо зариг цэгийн сайт болон за сэтгүүлч өнөр цэцгийн Twitter, Facebook хуудасаар за энэхүү одоо тагнуулын ерөнхий газрын даргатай холбоотой энэ ихнэр за хүү аранцалтай холбоотой энэхүү мэдээллийг тавиулахгүй байх юм хүсэлтийг бол шүүх бол хангаж шийдвэрлээгөө. Энэ талаар бид та бүхэнд тайлбарыг авч хүргэлээ. Баярлалаа. Дундгой аймгийн Өндөршид сумын цагаан өндөр гих газарт гадаадын хөрөнгө оруулалттай NDFE компани жоншны олборлолт явуулахаар 3 зөвшөөрөл авсан байна. Харин зөвшөөрлийнхөө хэм хэмжээнээс хэтэрч олборлолтын талбайтай баяжуулах үйлдвэр барьж эхэлжээ. Үүнээс үүдэн нутгийн малчид ундны усгүй малын бэлчээргүй болсон эрсдэл байгаа гэдгийг хэлж байгаа юм. Тэгэхээр өнгөрөх 7 хоног төр нийгмийн нэр зүтгэлтэн зориг агсны хөшөөнд намынх нь удирдлагууд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Тэрээр 1962 оны 4-р сарын 20-ны энэ өдөр зориг агсан мэндэлсэн юм а. Жил бүрийн 4 сарын 20-нд
Ардчлалын анх дагчдын нэг манай одоо Санжаасрынгийн зоргийн маань төрсөн өдөр болдог. Өнөөдөр хэрвээ одоо эрхэм хүн маань амьд сэрүүн байсан бол 58 нас хүрч явах ёстой. Одоо эд хийж бүтээдэг насн дээр явах ёстой байсан гэж ингэж бодогдож байна. Тэгээд энэ хүний эхлүүлсэн үйл хэрэг өнөөдөр энэ жил онцгой жил болж байгаа. 30 жилийн одоо ойгоо хийж байна. Ардчсан хувьсгал Монгол оронд үүсч өгдсөний 30 жил, ардчсан нам байгуулсны 30 жилийн одоо ой тохиож байгаа ийм жил одоо эрхэм хүн маань бас 58 насыг зооглох энэ одоо төрсөн өдөр тохиож байгаамаа. Тэгээд энэ хүний хийсэн гүйцэтгсэн үүрэг орой бол үнэхээр асар их. Тэр 90 оны хүнд хэцүү цаг үед энэ одоо ардчсан хөдөлгөөнийг удирдах, зөв зохион байгуулж, нийгмийн одоо эмх цэгц аюулгүй байдлыг хангаж, бүхэл бүтэн нийгмийг өөрчилсөн хувьсгалыг удирдан зохион байгуулна гэдэг бол хэн хүнд одоо заяасан тийм чадвар биш ээ. Тэгээд энэ утгаараа бол манай Санжаасрынгийн зориг бол асар их үүрэг гүйцэтгсэн ийм хүн. Олон 10 нөхдийнхээ хамт энэ одоо ардчсан хувьсгалыг бол амжилттай зохион байгуулж, өнөөгийн шинэ нийгмийг бол зохион одоо байгуулж бүтээж чадсан. Тэгээ хамгийн гол юм сүүлийн 300 гаруй жил монголчуудын олж авч чадаагүй байсан эрх чөлөө тусгаар тогтнолыг авчирч чадсанаараа энэ хүний гол гавьяа оршиж байгаамаа. 300 гаруй жил монголчууд тусгаар улс байж чадаагүй. Бид бусдын их гүрний дээрэнгүү дарангуйлд ор 300 гаруй жил явж ирсэн. Тэгвэл энэ 300 гаруй жилийн дарлалыг одоо таягдан хаяж Монгол оронд монголчуудад эрх чөлөө тусгаар тогтнолыг авчирч өгсөн энэ том ардчсан хувьсгалыг хийж чадсанараа бол энэ хүний түүхэн одоо гавьяа энд оршно гэж ингэж одоо боддгийг. Тэгэд мэдээж одоо нэг хүнийг дахин шүтэх утгаар биш. Зөвхөн нөхдийн хамт энэ хүн өнөөдөр энэ улс оронд ардчсан хувьсгалыг амжилттай зохион байгуулснараа бол түүхэнд зөв ёсоор үлдэх ёстой хүний нэгэ гэж ингэж боддог, хүндэлж явдаг. Тэгээд одоо өнөөдөр бас энэ төрсөн өдөр тохиож байна. Энэ хүний үйл хэрэг урагшаага улам цэцгэлж хөгжиж улс орн маань улам одоо хөгжилтэй хүчрэхийг ийм сайхан улс орн болж хөгжнө гэдэгт бол би эргэлзэхгүй байна. Ингээд өнөөдөр бас энэ төрж хүндэтгэл үзүүлсэн бүх хүмүүст, бүх сэтгүүлчтэй мөн талархлаа илэрхийлье. За хоёрдугаарт хэдхэн хоногийн дараа одоо хэвлэлийн эрхчлөөний өдөр тохиох гэж байна. Тэгээд хэвлэлийн эрхчлөөний өдөр тохиох гэж байгаатай холбогдуулаад өнөөдөр Монголд хэвлэлийн эрхчлөө ямар байдалтай байгаа вэ? Сэтгүүлчдийн эрх зүйн байдал ямар байгаа вэ гэдэг дээр бас хоёр хуу хэлье гэж бодож байгаа. Нэгдүгээрт сүүлийн үед сэтгүүлчдийн эрхэнд халдах, тэднийг одоо илт төрийн одоо янз бүрийн дарангуйлалд өртүүлэх замаар амын хамхих гэсэн ийм оролдлого нэлээд одоо газар авч байна. Энэ жил ихэд түүхэндээ хамгийн олон сэтгүүлчдийг цагдаа дуудсан, шүүх хуулийн байгуул дуудсан ийм тоон үзүүлэлт энэ жил гарч байна. Энэ бол үнэхээр одоо бас байж болохгүй. Нөгөө эрх чөлөө тусгаар тогтнол өнөөдөр манай Санжаасрынгийн зоргийн маань одоо амь нас үйл хэрэгээр авчирсан энэ ардчлалд эрх чөлөө тусгаар тогтнолыг үндсэндээ одоо байхгүй болгох ийм одоо байдлыг бий болгосон ийм одоо үйлдэлээ гэж харж байгаа. Хэвлэлийн эрх чөлөө гэдэг бол ардчилсан улс орны амин судас юм аа. Тийм учраас үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, тэр дотроо дөрөвдөх засаглал болсон хэвлэлийн эрх чөлөөг дээдлэх бол хамгийн чухал асуудал. За хамгийн гол юм сая шинэ одоо хуулиар эрүүгийн хуулийн өөрчлөлтөөр одоо энэ сэтгүүлчдийн асуудлыг хуучин зөрчлийн хуулиар зохицуулдаг байсан бол өнөөдөр эрүүгийн хуулиар зохицуулдаг болгож өөрчилсөн. Нэг бол эрх зүйн байдлыг хүндрүүлсэн ийм зохицуулт хийсэн бол үнэхээр энэ бол хэвлэлийн эрх чөлөөнд занал хийж байгаа, бодит занал хийлээ л гэж харж байгаа. Тийм учраас өнөөдөр ардчсан нам энэ хэвлэлийн эрх чөлөөний төлөө үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх тэр хувь хүний эрх чөлөөний төлөө бид тууштай тэмцэх болно гэдэг бас энд хэлье. Өнөөгийн эрх баригчид бол энэ асуудлаар үндсэндээ сүүлийн энэ хүнийг одоо бурхан болсноос хойш бүх жилүүдэд улс төр хийж ирлээ. Тэгээ одоо яг захиалагчдын зарлах хэн энэ гэмтргийг захиалсан, хэн үйлдэлсэн бэ гэдэг тэр торгон мөчтөөр өнөөгийн хууль зүйн сайд дандаа энэ хэргийг бол замхруулж ирсэн. Зоргийн хэргийг шалгах ажлын комиссийг 5 удаа тарааж зоргийн хэрэгээр дандаа улс төр хийж ирсэн бол өнөөгийн хууль зүйн сайд шүү дээ.
шууд хэлэхэд бол. Дээр нь ер нь манай одоо улс төрчд зарим нэг уваагүй улс төрчд бол өнөөдөр энэ хүний одоо үхлээр энэ хүний одоо энэ арчлын төлөө зүтгэж явсан энэ үйл хэргийг одоо харлуулах, гутаах, энэ үний одоо энэ нэр хүндийг улс төрд ашиглах ийм одоо зорилго агуулж ирсэн бол би одоо харамсдаг. Тэгэхээр одоо болсон аливаа юм хэмжээ байгаа. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа үзэгчтэй. Тоим хөтөлбөр үргэлжлэн хурч байна. Сэтгүүлчийн биед халдсан цагдаагийн хурандаа Чинбатад холбогдуулан 2 хэрэгээр шалгалтын үйл ажиллагаа явуулж байгаа юм а. Шалгалтын явцад Чинбат хурандаа баримт устгасан тогтоогдвол эрүүгийн хэрэг болно гэж хууль зүйн дотоод хэргийн яамны төрийн нарийн бичгийн дарга бэлгүүн хэлсэн юм. Энэ талаарх мэдээллийг онцолж байна. Чинбат хурандаа дээр ер нь шалгалтын ажиллагаа хийгдэж байна гэж байна. Хэдэн асуудлаар шалгалтын ажиллагаа явуулж байгаа юм бол шалгалтын ажиллагааг одоо хаанах хариуцч зохион байгуулж байгаа юм бол би танаас ерөнхийдөө мэдээлэл асууж байгаа шүү. Хэргийн талаар наривчилж асуугааг. Хэргийн талаар би угаасаа нарийн мэдээлэл надад байхгүй. Бид танилцуулах мэдээний хэмжээний л мэдээлэлтэй болсон. Ер нь бол бидний мэдж байгаагаар процесс бол ийм л юм гэж ойлгож байгаа. Өнгөрсөн 5 дахь өдөр буюу 4 сарын 17-ны өдөр 17 цаг өнгөрч байхад мэдээлэл шуурхай удирдлагын төвийн 102 дугаар утасгээд байдаг шүү дээ. Тэр нь дуудлага ирсэн байл. Тэр нь ямар дуудлага ирсэн бэ гэхээр тэр хэрэг бүртгэх албанаас манай байрны 2 давхарт асуудал гарлаа гэсэн дуудлага очсон байл. Үүний дагуу Чингэлтэд дүрэгдэх цагдаагийн 1-р хэлтсийн дугаар чиглэлийн бүрэлдэхүүн очиж танилт газар дээр нь очсон юм байна лээ. Тэгээ хэрэг бүртгэлтийн ажиллагаа хийсэн байна лээ. Тийм л асуудал болсон гэсэн. За тэгээд миний ойлгож байгаагаар бол Чинбат гэж хурандаач гомдол гаргасан, өнөр цэцэг гэж сэтгүүлч гэсэн гомдол гаргасан бололтой юм байна лээ. За одоо надад байгаа мэдээллээр энэ болсон үйл явдалтай холбоотойгоор 2 ажил хийгдэж байгаа. Нэгдүгээр гэвэл тэр Чинбат гэж хүн дээр зөрчлийн хэрэг нээсэн байна лээ. Тэрийг Чингэлтэд дүүргийн дөрөгдөх цагдаагийн 1-р хэлтсээс зөрчлийн хэрэг нээгээд шалгаад явж байгаа. За энийг бол мэдж байгаа. За яг ямар шатандаа явж байгаа нь яаж байгаа юм гэдэг нарийн мэдээлэл надад байхгүй. За зөрчил салган шийдвэрлэх тухай хуулиараа бол 58 хоног гэдэг баха. 58 хоногт багтаагаад эцэлээд шийдвэрлэх ёстой. Тийм үү? За сунгаж болдог. Тэгэхдээ шалгаж байгаа байгууллага дураараа сунгадгүй. Хяналт тавьж байгаа прокурорын зөвшөөрлөөр сунгадаг. Ийм асуудал байна. За энэ нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал энэ бас цагдаагийн албан хаагчийн ёс зүйтэй холбоотой асуудал гарсан учраас цагдаагийн удирдлагууд дотоод танилт шалгалт хийлгэж байгаа юм байна л. За тэр ажиллагаа нь бас хийгдэж байгаа. Тэгэхдээ яг ямар шатанда хэнийг дуудаад юу харж байгаа үзэж байгаа тэрийг бол нарийн мэдээлэл надад байхгүй. Цагдаагийн байгуулагч тэрийг надад болон хууль зүйн дотоод хэргийн сайдад, хууль зүйн дотоод хэргийн яамд өгөх албагүй. Угаасаа хууль нь тийм. За яг нь чинь нэгэн гомдол байгаа учраас энэ чинь өргөдөл гомдлын шийдвэрлэх тухай хуулиараа явна шүү дээ. Тэр чинь 30 хоног хугацааны хувьд бол шаардлагатай гэж үзвэл эрх бүхий албан тушаалтны шийдвэрээр дахиад 30 хоног сунгаж болно л гэсэн ийм хуульд. Тэгэхээр 60 хоногийн дотор ихэд тэр шалгалтын бүх ажиллагаа нь удлаа гэхэд шүү дээ тийм магадгүй 30 хоногийн дотор. Одоо заавал 30 хоног халахгүй л дээ одоо 10 бол 10 хэд ч хоног юм тийм. Тэгээд удлаа гэхэд хуулиараа бол 60 хоногийн хугацаанд л тэр хяналт шалгалтын ажиллагаа нь дуусаад нэг бол буруутай нэг бол буруугүй. Ёс зүйн зөрчил гаргасан уу гаргаагүй юу гэдг нь тогтогдсон л байх хэвээр. Тийм л асуудал байна. Дотоод хяналт шалгалтыг ер нь одоо явууллаа гэхэд ажлын хэсэг гарч ийм бүрэлдэхүүн ажилтг юм уу? Эсвэл одоо нэг албан тушаалтныг томилоод ажилуулдаг юм уу? Дотоод хяналт шалгалтыг яг одоо хийж явах тэр үйл ажиллагаанд ер нь одоо хөндлөнгийн цагдаагийн байгууллагын удирдлагууд гэдэг юм уу? Яамны зүгээс ч гэдэг юм уу? Нөлөөлөх боломж ер нь байдаг уу? За хэдэн хүн томилолж ажилуулах, ажлын хэсэг байгуулах хэсэг нь бол цагдаагийн байгууллагын удирдлагын шийдвэрээр шийдэх төстэй асуудал. Нэг. Хоёр гэвэл тэр дотоод хяналт шалгалтын ажил гэж юмд хууль зүйн дотоод хэргийн яам өөр ямар ч засгийн газрын гишүүн хөндлөнгөөс оролцож болохгүй. Нөлөөлөх боломж бол байхгүй. Даашаа бүр тэрний
дүнгийн гарсны дараа л би мэдээлэлтэй болно гэхээс биш. Тэр дүн эцэлж гартал бол мэддэхгүй шүү дээ бид. Тэ? Тэрэнд нь би юм уу яамны хин нэгэн албан тушаалтан оролцох гэж оролдох юм бол тэр хүн маань өөрөө хэрэгтэн болно шүү дээ. Тэ? Тэгэхээр товчхоноор хэлэх юм бол боломжгүй. За. Ёс зүйн асуудал дээр асуулт асууя гэж бодож байна. Ёс зүйн асуудал дээр сэтгүүлчийн биед халдсан гэдэг нь өөрөө ёс зүйн асуудалд орж байгаа бах. Үүнээс гадна нэг баримтын асуудал, маргаан үүсэх шалтгаанлсан баримтын асуудал яригдаад байгаа. Сэтгүүлч өндөр цэцгийн баримтыг одоо 11-р сард Чинбат дэд хурандаа авсан. Харин тухайн маргаан болдог өдөр би баримт аваагүй гэдэг ийм зүйл ирсэн байдаг. Өчигдөр Чинбат хурандаа Арслан цэгийн сайтад ярилцлага өгөхдөө тэрийг баримт гэдэггүй маань 30 хуудас юм байсан гэдэг ийм хариултыг хэлж илээ л дээ. Тэгэхээр ер нь баримт гэж юу хэлэх вэ гэдгийг юм тодорхойлолт байдгүй. 30 хуудас байна уу? Одоо 1 хуудасч байна уу? Тэр сэтгүүлч баримт гэж үзсэн зүйлийг баримт гэж үзэхгүй байх боломж байх уу? Ер нь бас цагдаагийн алба хаагч одоо хин нэгнээс баримт ч юм уу одоо баримт биш гэж тэр хүний үзэж байгаа ч юм уу хэдэн хуудас материал аваад түүнийг одоо алга болгох асуудал ёс зүйн асуудалд нь орох уу? Би наадах чинь бол мэдэхгүй байна. Яа мэдэхгүй байна гэдэг нь би өмнө онд ямар баримт өгсөн гэдгийг чинь би одоо л өөрөөс чинь дуулж байна л да. Зүгээр надад байгаа мэдээллээр бол тэр өнөр цэцэг сэтгүүлч маань бол тэр Чинбат гэж хүнтэй уулзах гэж очиагүй юм шиг байгаа юм. Тэр одоо энэ цар тахалтай холбоотойгоор худлаа мэдээлэл тараасан энэ төр гэж иргэний гомдол байгаа юм шиг байгаа юм. Тэрийг шалгах гад олон нийтийн аюулгүй байдлын албаны зөрчил шалган шийдвэрлэх хэлтсээс л өөр хүн дуудсан бололтой юм гэж би ойлгосон. Тэгж явж байгаа тэр хоёр тааралцсан юм уу, яасан, ямар зорилгоор утсан, эсвэл нөгөөх нь ямар зорилгоор дуудсан гэдгийг бол тэр хяналт шалгалтын ажил нь дуусчиж тодорхой болох ба. Тэр баримт энтрийн асуудал бол одоо тэрийг би өөрөөс ч анхудаа сонсож байна. Юу яддаг шүү дээ. Ер нь бол одоо 102-т өдөрт хэдэн мянган дуудлага ирдэг. Өдөрт хэдэн мянган зөрчлийн хэрэг нэгтж идэг, шалгагдж идэг тий. Тэр болгоныг бол яамны зүгээс бидний зүгээс бүгдээрингийн нэг бүрчлэн мэдэх боломж байхгүй л дээ. Биднээс чиг үргэн өөр шүү дээ тий. Тэнийг ойлгож байна. Ер нь тэгвэл ерөнхийдөө асуувал цагдаагийн алба хаагч иргэнээс баримтаар ямар нэгэн зүйлийг аваад тэрийг устгах, алга болгох нь ёс зүйн асуудал. Тэр бол байжгүйгүй. Тэр хараа юм баггүй. Нотлох баримт устгах гэх юм бол наадах ч бүр эрүүгийн хэрэг болоод явчихна тийм үү? Тэр нотлох баримт мөн байсан уу, биш байсан уу, ямар баримт байсан гэдгийг бол би яг нэг хэлэхэд хараагүй. Юу ярьж байгааг нь өөрөө сайн ойлголтгүй байж тэрэн дээр хэлэх боломжгүй л да. Тэгэхдээ ямар тач байсан нэг юм тодорхой юм юу вэ гэхээр ямар нэгэн юм авчаад тэрийг алга болгож болохгүй л гэдэг бол ойлгомжтой тийм үү? Өнгөрч 7 хоногт улсын онцгой комиссийн шуурхай штабаас мэдээлэл хийсэн гадаад улсаас их орондоо ирэх хүсэлтэй иргэд өргөдлөө зөвхөн шуурхай албанд ирүүлэхийг анхаарууллаа. Мөн бүгд найрамдах Солонгос улсад харалж баригдсан иргэд саатуулагдаад байгаа учраас тухайн иргэдээ мөн авчирхаар болсныг гадаад харилцааны яамны консулын газраас мэдээлэл өгсөн юм а. Ард иргэдээс маш их өргөдөл ирж байгаа. Та бүхэнд харуулах гээд бид энэ ширээн дээр ирсэн өргөдлүүдийг энд тавьчихсан байж байна. Биш камера хандуулаад харуулна уу. Сүүлийн өдрүүд ирсэн өргөдлүүд. Мөн одоо дахиад өргөдлүүд ирж байгаа. Өргөдлийг хүлээн авч дүн шинжилгээх ажлын хэсгийг томилоод ажилуулж байгаа. Өргөдөл дээр улсын онцгой комиссаас тавьсан шаардлагын дагуу дүн шинжилгээх ажлын хэсгийн бүрэлдэхүүн, цагдаагийн байгууллага, тагнуулын байгууллагын хяналтан доор ажиллаж байгаа гэдгийг би албан ёсоор хэлье. Өргөдлийг шуурхай штабт хүлээж авч байгаа. Сүүлийн үед улсын онцгой комисс шадар сайдын нэр дээр өргөдөл их очиж байна. Улсын онцгой комисс шадар сайдын нэр дээр өргөдөл хөргүүлэх шаардлага байхгүй гэдгийг бас албан ёсоор хэлье. Зөвхөн шуурхай штабт энэ өргөдлийг ирүүлээрэй. Өргөдөл дээр гадаад хэргийн яамны консулын газар, эдээс томилогдсон ажлын хэсгийн бүрэлдэхүүн хамтарч дүн шинжилгээ хийж ажиллаж байгаа гэдгийг албан ёсоор дахин тодтогч ард иргэдтэй хандаж хэлье. Өргөдөлтэй холбоотой гадаад хэргийн яамны бусад газар дээр очиж хүмүүс бөөгнөрч цуглах ийм шаардлага байхгүй. Бид өргөдлийг бүр ирсэн он сар өдрөөс нь ахуулаад
тэнд бичсэн шалтгаанаас нь эхлээд бүгдийг нь одоо програмд оруулаад дүн шинжилгээ хийгээд ажиллаж байгаа гэдгийг. Дээр нь хяналт тавиулах гад хууль хяналтын байгууллага давхар ажиллаж байгаа. За энийг хэлье. За өргөдөлтөд холбогдуулаад бид сөүлээс 30-нд тусгай үүргийн нислэг үйлдэх гэж байгаа. За өргөдөлтөд холбогдуулаад транзит буюу дамжиж ирэх иргэдийн маань тоо их байгаа. За энэ шалтгаантай уялдуулаад одоо би нислэгийнхаа хуваарьд өөрчлөлт орсныг бол тодорхой хэлэх гэж байна. За бид 30-ны өдөр 4 сарын 30-ны өдөр зөвхөн сөүлөөр дамжиж ирж байгаа буюу бидний хилээд байгаа тэр транзит нислэгээр ирж байгаа иргэдийг дангаар навнаа. Дангаар навна. За яагаад ингэж ийм шалтгаан төрвэ гэвэл за нэгдүгээрт ирэх гэж байгаа иргэдийн маань тоо олон байна. Хоёрдугаарт сөүлөөс татах иргэдтэйгээ энд дамжиж ирэх иргэдээ холихгүй тулд бид дангаар нислэг үйлдэхээр Улсын онцгой комиссоос өчигдөр шийдвэр гарлаа. За дараагийн нислэг буюу 5 сарын 1-ний өдөр сөүлээс Солонгосоос дангаар нислэг үйлдэж иргэдэд татан авах ажиллагааг зохион байгуулж явуулнаа. За 5 сарын 2-ны өдөр Герман руу Франкфурт хот руу тусгай үүргийн онгоц мөн ниснэ. Гадаадд байгаа маш олон иргэн нутаг ус хүсэлтэй байгаа гэдгийг та бүхэн сайн мэднэ. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсад болон Австрали улсад нутаг ус хүсэлтэй элчин сайдын яамд гаргасан иргэдийн тоо өнөөдөр нийлээд 3000 гарцсан байгаа. Тэгэхээр сөүлээс энэ 4 сарын 30-ны өдөр хийх гэж байгаа зөвхөн транзит зорчигч авах гэж байгаа нислэг маань болвол яг л Америкт одоо байгаа иргэд маань ирж чадахгүй байгаа, Австралид байгаа иргэд бас ирж чадахгүй байгаа. Эдгээр иргэд одоо илүү олон одоо боломж олох зорилгоор Улсын онцгой комиссийн даргын шийдвэрээр хийхээр болсон нислэг шүү гэдгийг бас хэлэхэд таатай байна. За бүртгэлийн талаар хүмүүс маш их асууж байгаа. Уган баяр хоорондоо сая хэллээ. Энд штаб дээр маш олон өргөдөл ирж байгаа гэж. Тэгэхээр бид өмнө нь энэ нислэгүүдийг хийхдээ зарласан шинэ бүртгэл элчин сайдын яамдад хийхгүй гэж. Учир нь бид нар өнөөдрийг хүртэлх 2 хоногийн өмнө 9400 хүний өргөдөл байсан бол өнөөдөр 9600 гарцсан явж байгаа. Энэ өргөдлүүд дээр нэг бүрчлэн анализ дүгнэлт хийгээд нотлох баримтыг аваад элчин сайдын яамд маань яг одоо Улсын онцгой комиссоос тавьсан хүндэтгэн үзэгт 5 шаардлагын дагуу ирэмбэлж байна. Ирэмбэлсэн энэ жагсаалтыг онцгой комиссийн шуурхай штабд ирүүлсний дараагаар тагнуул цагдаагийн байгууллага, эрүүл мэндийн яам, гадаад яам, онцгой байдлын ерхий газрын бүхэл ажилтнууд хамтраад энэ байгуулсан ажлын хэсэг дээр нэрсийн жагсаалтыг эцэлнэ. Энэ жагсаалт эцэлсэн дараа холбогдох элчин сайдын яамдад баталгаажсан нэрсийг хүргүүлнэ. Элчин сайдын яамд баталгаажсан нэрсийг авсны дараа тухайн иргэдэд энэ мэдээллийг хүргэж таны суудал одоо баталгаажсан, нэрс баталгаажсан ийм учраас та Мят компанитай холбогдоод одоо билетээ худалдаж авах ажилд орноо. Тусгаарлах байрны зарлаа төлөх асуудал шилжнэ. Тэгэхээр дарааллын хувьд дахин тодтогон хэлэхэд элчин сайдын яам өөрт хөрөмтлөгдсөн байгаа өргөдлөө 5 хүндэтгэн үзэх шалтгаанд тулгуурлаад нотлох баримтын иргэн бүрээс нэг үрчлэн аваад шуурхай штабд ирүүлэх юм аа. Үүний дараа шуурхай штаб дээр энэ ажлын хэсэг маань эцсийн шийдвэрийг гарганаа. За Солонгосоос ирж байгаа одоо 5 сарын 1-ний өдрийн нислэгтэр бас нэг зарим зүйлийг тодтоход хэлмээр. 4 сарын 30 болвол зөвхөн транзит буюу одоо цаад Инчон нисэх буудлаар транзит хийх боломжтой улсаас нисэж ирэх транзит зорчигчдоо гэж хэлж байгаа. 5 сарын 1-нд болвол зөвхөн бүгд найрамд Солонгос улсад одоо оршин суудаг төр хугацаагаар байгаа иргэдэд бас боломж олгож байгаа. Тэгэхээр транзит зорчигчдыг нэг онгоцонд бүрэн шилжүүлчихээр Солонгосоос ирэх иргэдийн тоо багч гэсэн нэмэгдэнэ. Бидэнд байгаа мэдээлэлээр 160 орчим иргэн байна. За үүнээс гадна визийн хугацаа хэтрүүлээд Солонгосын одоо төр саатуулах байранд саатуулагдсан байгаа иргэдийн асуудал байна. Бид эдгээр иргэдийг болвол зайлшгүй одоо авахаас өөр аргагүй байгаа. Үүнээс гадна бас визийн хугацаа хэтрүүлээд Солонгос зоос нэг өршөөлийн аян гэж зарлагддаг. Тэгэхээр эх орондоо нутаг бүсэх хүсэлтэй бас тодорхой тооны хүмүүсийг авнаа. Тэгэхээр энэ дээр бол түрүүн хэлсэн хүндэтгэн үзэх 5 шалтгаанаас гадна бас Солонгосын тал хууль зүйн яамнаас нь тавьж байгаа саяны энэ саатуулагдсан байгаа иргэдийг ч гэсэн энэ авах
ийм асуудал гарна шүү. Тэгэхээр залуучууд суугаад ирчлээ гэдэг шүүмжлэл 4 сарын 8-нд гарсан. Тэгэхээр энэ урьдчилаад энэ хүмүүст ингэж тайлбарыг хэлэхгүй болохгүй байна. Анхаарал хандуулж байгаад баярлалаа үзэгчдээ. Тоим хөтөлбөр үргэлжлэн хурч байна. Эрүүл мэндийн яамнаас коронавирусын халдварын нөхцөл байдал урьдчилан сэргийлэх арга хэмжээг өдөр бүр мэдээлэл хийж байгаамаа. Тоим хөтөлбөрийн төгсгөлд баасан гарагт хийсэн эрүүл мэндийн яамны коронавирусын нөхцөл байдал урьдчилан сэргийлэлтийн талаарх өгсөн мэдээллийг онцолъё. Цагийн хугацаанд 42 хүн нас орж энэ өвчний нас оролт 555 болсон байна. За мөн эрхүү мужид 75, Бурятад 163, Алтан бүгд баримт хуулсад 75 хүн коронавирус халдвараар өвчлсөн. За Москвагийн өвчил бол 2000 тохиолдолд энэ сүүлийн 24 цагийн дотор бол 20,000 гаруй тохиолдолд бол буурсан. Гэхдээ бусад хот мужийн өвчил бол нэмэгдсэн байна. За ийм учраас хэдийгээр Москвагийн өвчил буурч байгаа боловч эргээд хүмүүсийн хөдөлгөөнийг багасгах ийм арга хэмжээг авч байна. За үүний тулд нэгдүгээрт нь бүх дэлгүүр хоршоо үйлчлэгээний байгууллагуудаас заавал амны хаалттай иргэн үйлчлэх. За хоёрдугаарт нь хүн хоорондын зайд 1-1.5 м байх. За дэлгүүрүүдэд тухайлбал ээлжийн хуваар гаргаж 9-10 цагийн хооронд зөвхөн 65-аас дээш насны ахмад хүмүүст үйлчлэх. Гэх мэт ийм хуваарийг гаргаж хүний бөөгнөрлийг аль болохоор үүсэхгүй байх ийм арга хэмжээ авч байгаа. За мөн Москва хотын метронд бол хүн хоорондын зайд 1.5 м-ийн зайтай байхыг шаардаж, хэрвээ энэ шаардлагыг биелүүлээгүй зөрчсөн хүмүүсийг бол 5,000 өргөдлөөр торгох ийм эрх зүйн актыг гаргасан байна. За 2020 оны 4 сарын 23-нд Алтан булаг боомтоор орж ирсэн тээврийн 47 жолооч мөн Сэлэнг аймагт тусгаарлагдсан 2 хүний шинжилгээг буюу 49 хүний шинжилгээг Дархан уул аймагт нээсэн лабораторид хийлээ. Энд бол халдвар төвчний судлалын үндэсний төвийн лабораторийн мэргэжилтэн тэнд бас хамт ажиллаж байгаа гэдгийг та бүхэндээ дуулгаж байсан. Ингээд нэг аймагт хөсүүтийн дайны ийм хүчин чадалтай лаборатори ажиллаж эхэллээ. Тэнд бол шинжилгээ хийж хяналтыг бол хийж байна. Тийм учраас энэ тээврийн тэрэгний жолооч нарыг бол Сэлэнг хойд хилээр орж ирж байгаа юуг бол тэр Дарханд шинжилж хянж мөн шинжилгээний хариу гарангуутал ажилд нь оруулах ийм ажлыг зохион байгуулж байна. Хяналтаа бол сулруулахгүй сайн ажиллаж байна. За мөн хяналтын зорилгоор цуглуулж шинжилгээ хийдэг. Энэ нь болохоор Монгол улс дотор эмнэлэг өөр эмнэлгүүдээс уушгины хатгаагаар өвдсөн улсуудын шинжилгээг авч хийдэг. Энэ хяналтын зорилгоор авсан 29 сарцанд бол мөн коронавирус илрээгүй байна. Энд улсын нэгдсэн төв эмнэлэг мөн улсын 2 дугаар эмнэлэг 5 нийслэлийн 5 дүүргээс энэ цогцлуудыг цуглуулж хийсэн юм аа. За сайн мэдээ байна. Нэг хүн эдгэрч гарсан. Энэ бол Туркийн иргэн эдгэрч гарлаа. Мөн эдгэрснийхаа дараа 14 хоног өөр байр руу шилжин хянагдах ёстой байсан боловч тэд маань өөрснөө санал тавиад хөсүүтэд үргэлжлүүлэн хяналтын хугацаагаа өнгөрөөё гэсэн учраас хөсүүтэд байж хяналтанд байж байгаад ингэж эдгэж гарлаа. Гэрийн хяналтанд шилжин орлоо гэсэн үг ээ. За мөн бид бол бас энэ давтан шинжилгээ хийж байгаа хөсүүтэд тусгаарлан аваачсан хүмүүстээр давтан шинжилгээ хийхэд нэг коронавирусын тохиолдол илэрлээ. Энэ бол бас Москвад сурж байсан оюутнаас илэрлээ. Ингээд оюутнуудын дунд бол Москвагаас ирсэн оюутнуудын дунд бол өвчил нэлээд тохиолдлууд гарлаа гэдгийг та бүхэн бас анхаарах ёстой. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Халуун цэг тоим хөтөлбөрт сэтгүүлч ганц тулгын ажиллаа. Та бүхэн амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэй.